сонгуулийн тогтолцоог зохицуулж өгье гэх юм бол одоогийн жижиг 76-аг одоо жалгад овны юм мөнгө тарах юм нөхцөлөөс сайсхийхин тулд улс нэг тойр гэсэн зарчмыг оруулж ирж байна. Гэхдээ бол бас хөтөрхий хоёр туйл руу савлаад байгаа юм болоо дундын хуйлбар болох тэр одоо холимогч гэдэг юм уу тэр профессионал оролцсон тэр хуйлбарыг одоо оруулж ирэх боломжгүй. Заавал ягаад улс нэг тойр гэсэн хөтөрхий томцсон тэм тойр одоо санал орж ирж байгаа юм. Энэ чинь бас нөгөө туйл руу бас давчлаа л да. Нэг юм хэлээ. 12 оны сонгууль яаж явсан? Холимгоор явсан уу? Явсан. Хүмүүс юу гэж шимжсэн? Муусан жагсаалтны гişүүдгээд 4 жил зингээ нөгөө жагсаалтаар холимог тогтолцоогоор орж ирсэн хүмүүсийг адалсан. За одоо энэний дундын ямар хөвлөр вэ? Жишээлбэл сонгоны хайрхан дүрэг нэг тойрог гэж үзсэн үү? Бас үзсэн. Бас л одоо олон шүүмжил дагуулж ирсэн. Хоорондоо намын нэг намаас нэр дэвшчих хүмүүс хоорондоо өрсөлдөж нам хагардаг гэж бас сөрөгдлөг үзсэн. Одоо бид нар ерөөсөө үзээг хоёрхан энэ мажоритар дээр хоёрхан боломж байгаа гэж би зүгээр хувьдаа харж байгаа. Нэг нь улс нэг тойрог, нэг хөвлөр, нөгөөх нь бүс нэг тойрог. Хангайн бүс нэг тойрог, тийм үү? Төвийн бүс нэг тойрог, Улаанбаатарын бүс нэг тойрог, Зүүн бүс нэг тойрог гэх юм. Магадгүй ингэж нэг үзэх боломжууд байгаа. Бид нар ч нь бол ер нь энэ 28 жилийн хугацаанд энэ бараг бүх боломжтой хөвлөрүүдийг судлаад үзсэн шүү дээ, тийм ээ. Гишүүнээ зүгээр тэр бол 12 оны сонгуулиар бол яг намын нэрээр гарч ирсэн, өөрийнхөө нэрээр гарч ирэх үү гэдэг шүүмжил гарсан. Тэгвэл намын нэрний ард тухайн одоо хүмүүсийн нэрийг давхар оруулаад ирүүл болох юм шүү. 28 хүнийг нэгээс нь 28 хүртэл бүгдийг л зооцсон тэгжэл сонгуульд орсон шүү дээ. Тэр чинь ерөөсөө шинээр лист намын удирдлагууд үүсгэхгүй шүү дээ. Сонгуулийн ерөнхий хороонд Монгол Ардын нам нэрээ төвшүүлж өгөхдөө жагсаалтын 48, тойргийн жагсаалтын 28, тойргийн 48 гэж өгсөн шүү дээ. Тэгэхээр тэр үндсэн хуулийн сонгуулийн тогтолцоог хатуу ингэж байлгах нь өөрөө буруу баха. Тогтолцоог ер нь үндсэн хуулинд тусаж өгөөгөөс болоод тухайн их барьж байгаа намын үзмжээр сонгуулийн тогтолцоог байнга өөрчлөөд байх ийм суврыг бас бүрдүүлчлээ гэсэн шүүмжлэл гарч ийн л та. Тийм, гэхдээ энэ бол 20 оны 7 сарын 1-ээс хамаарахгүй. Одоогийн нэрөө батлагдаагүй. Энэ 24 магадгүй 28 онд явагдах байх. Тэгэхээр ер нь цаашдаа энэ улс төрийг мөнгөний хань хамаарлыг болгоёг үл нөгөө пропорционал элемент хийлүү. Одоо жишээлбэл би шууд сонгогчдоо санал авахгүй намын нэрээр жагсаалтаар санал аваад ирэхээр жишээлбэл нэр дэвшигч болгон явж мөнгө тарах тийм боломж үү? Тэгэхээр энэ мөнгөний хамаарлаас багасах 2-3 арга байгаагийн нэг нь тогтолцооны л асуудал.